дутагдсных гэж боддог. Ямар нэг тижээл юм уу витамин дутагдсных гэж боддог. Химийн бодис биеийн тижээллэг чанарыг устгаж байгаа болов уу гэж нэг үзэгч оролцсон байна. Би бас нэг уншижсэн чи B12-ын дутагдaltaж байд гэж бас шалтгаан байдаг гэд ярьжсэн нэрээ. Бас энэ үзэгчийн асуулттай бас хамруулад асуухад маш олон шалтгаантай. Шалтгаан маш олон. Тэгээ шалтгаан бас бүрэн гүйцэд тодорхойлогдоогүй юм байгаа. Тэр одоо түрүү хэлсэн аутоиммун гэдэг бол өөрөө өөрийгөө гэмтээгээд идэг ийм шалтгаан. Тэгтэл стресс бол бас айгүй том шалтгаанд нь ордог. Би нэрээ бас нэг тоо хэлчихөө. Тоо хэлчихөө. Би сонирхсан нөгөө сайн 7 хоногт хэлсэн болохоор сонирхсан. Манай арьсны өвчин судлалын үндэсний төвд сүүлийн 2018 онд 750 гаруй хүн үзүүлсэн байлээ. Тэгээ би насны бүлгээр нь авч харлаа. Тэгсэн чинь 9-өөс 16 нас буюу өсвөр насныхан бараг 50% эзэлж байна. Тий. Ер нь бид нар өсвөр насныхны сэтгэл зүй ямар байдаг гэлээ тий. Тэгэхээр энэ бол яалтчгүй анхаарал хандуулахгүй болохгүй асуудал тий байхгүй юу. Тэгээд дээрээс нь би ингэж болоо нөгөө сүүлийн үед чинь маш их гадаад руу ажиллахаа явж гин тийм ээ. Ингээд эцэг ихэнд хүүхдээ багаас нь орхиж авдаг. Тий болсон. Дээрээс нь сургуульд маш хүнд хичээлж яасан ч хүнд ордог болсон. Гээд ингээд ерөөсөө стресс одоо манай хүүхдийн цүнх гэхэд л миний цүнхнээс хүнд. Тий гих мэтчлийн юмуд маш их нөлөөлөд байгаа юм биш байгаа л гэж бүр бодоод байна. Хэмжээсээ жинхэнэ гоё евро галдралгаар ороод ярьж халаад эхэлсэн шүү. За өдөр үлээж байгаараа тэр мэдрэмжээ бити алдаараа хадгалж байгаараа. За саарл мөнгөн туяагийн таны асуултыг бид нар авлаа, маш их баярлалаа. Олон улсад альбинизм, витилего гэсэн нэр томьёо байдаг. Энэ хоёр ялгаатай юу? Монголд аль нь төлхөө тархсан байдаг вэ гэж асуусан байна. Маш сайхан асуулт биш үү? За инженер сэтгэл альбинизм бол төрөлхийн гэж төр хэлсэн тийм. Витилего бол олдмол гэж хэлсэн. Энэ хоёрын хувьд бол витилего нь Монголд илүү их байгаа. Тий. Дахиад альбинизм гэдэг дээрээ тодруулж яг олдмол гिचээр хүмүүс арьс цайх өвчнөл гэж манай орчуулагч нар бас нэлээд судалж кялман гэж бас оруулж ирсэн. Тэр үг хэллэг бас байж болох үү? Кялман гэдэг чинь тэр альбинизмын хэлдэг. За. Тэгэхээр манай орчуулагч нар бол их сайн судалсан байгаа. Арьс цайх өвчин алаглаа гэж нэрлэдэг бас. Тий, алаглаа гэж. Арьс алгалах өвчин, арьс алгалах өвчин. Тий. Бэлтгэлийг нэрлэж байгаа. Альбинизм тэр нөгөө тийм. Тэгэхээр зэрэг нөгөө кино мэн бол төрөлхийн. Кино хилцүүлэг мэн олдмолоор бий болж байгааг учир шалтгааны юу, яаж үрдсэн сэргийлж болох уу, тийм ээ гэсэн ийм чиглэлээр бид нар ярьж байгаа шүү. Тэгээ бодлогын хувьд бас энэ шаардлагатай бас оруулж өгөх ямар одоо зүйл байна вэ гэдэг дээр бол манай оролцогч нар өөр өөрсдийнхээ алсын харыг бол бас дэвшүүлж ярьж байгаа шүү. Үзэгчтэй бас зарим үзэгчид бидний хэлэлцүүлгийг дундаас нь үзэж байгаа бол бид нар өнөөдөр арьс цайх өвчин Монгол гэсэн сэдвээр өрнөж байгаа. Тэгээд салбартаа бас сэтгэл заслын хувьд, эмчилгээний хувьд бас тодорхой хэмжээгээр нэр хүндтэй эрдэмтэд одоо эмчлэг эмчнэр бол одоо манай дэлхийн түүхүүд кино хэлэлцүүлэгт оролцож байгаа. Үзэгч та бүхэн сонирхсан асуулт санал хүсэлтээ бид нар дэлгээгээрээ бид нар боломжоор та бүхэнд хариултыг авч өгнө гэд. За дахиад би нөгөө хоёр сэтгэл заслынхаа эмчнэр авах гэдэг. Бат цэцгийн сая хэлж штэ 2 3 тоо хэллээгээд их чухал тоо аваад ирсэн байх шүү. Баярлалаа танд. Тэ ер нь яг тодорхой тоо бол яг тэр тоон дотроо бас анализ хийгээд үзгээд ерөнхийдөө бол ихэнх одоо 50% бол 9-с 12 насныхаа ингээ тий. Тэгэхээр яг ийм өвчтөй хүүхд тэгээд дээрээс нь бид нар шилжилтийн 16 настай тий. Шилжилтийн нас руу ороод ирвэл одоо би бол үнэхээр төсөөлж байна. Яагаад гэвэл би шилжилтийн насны 3 хүүхэдтэй, бага насны 2 хүүхэдтэй хүн баггүй юу тий. Тэгэхээр яг энэ талаас нь бас зөвлөгөө өгөөч та хоёр. Бас яг өсвөр насны энэ өвчний нийлэхээр ямар шинж тэмдгүүд илүү их давмгаалга болох тэр үед нь ойр орчин гэр орныхан ч юм уу бид нар найз нөхд нь яаж одоо бас хандах ёстой вэ? Тэгэхээр өсвөр насны одоо ерөөсөө бид нар ч гэсэн эргээд өөрсдөө яг одоо энэ 10-аас 16 насаа эргээд санах юм бол нөгөө биеийнхээ гадаад өнгө үзэмжинд маш их анхаарал хандуулдаг насны үе шат байгаа. Тэгэхээр яг энэтэй холбоотой шилжилтийн настай чинь одоо өөрийгөө тийм ээ яаж харагдах вэ? Тэр ихтэл хүүхдүүд зөвхөн ганцхан нүүрэн дээрээ гарсан жижигхэн нэг одоо батгах ч юм уу толбон дээр маш их асуудал өгдөг. Туранхай хэрнээ би биеийнхээ жингийг маш их тархан гэж боддог. Гэх мэтчлэнгээр ийм сэтгэл зүйн төр зүрийн хямралууд яг энэ насанд явагддаг. Энэ бол баг хүн болгонд байдаг. Тэгтэл энэ нөгөө давхар одоо түрүүний манай эмчээ хэлжсэн шиг
Баццаг хэмжээлжсэн шиг одоо хичээлийн маш их одоо ачаалал эсвэл одоо нөгөө гэр бүлийн одоо стресс, нийгмийн бохомдол, эсвэл сургууль дээр ялгуурлан гадуурхалтанд үрдэх гэх мэт чинь маш олон сэтгэгч хүчин зүйлийн нөлөөн дээр энэ нь буцаад нөгөө хэвийн процесс маань эмгэг болох магадлал ихтэй байхгүй юу? Тэгэхээр эмгэг болоод хэлэх юм бол магадгүй дисморфофобия буюу нүүрнийхээ одоо өөрийнхөө бие эрхтэн тогтолцооноос айх айдас гэж сэтгцийн өвчлөлт өгчдөг. Сэтгэл готрол өгнө, айдас өгнө, сэтгэл төгшөлт өгч болно. Магадгүй биеийн жингийн одоо нэг хооллох дурын эмгэгүүд гэдэг ийм том асуудлууд руу давхар ингэ шилжиж явчих магадaltaй байдаг. Тэгэхээр нөгөө суурнаасаа болоод өөр сэтгцийн чимгэг, арьсны чимгэг болох яах нь давхар ингээд нөгөө хавсарсан хоёр эмгэг болоо явчих тохиолдол байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө буцаад яах нь аюултай. Харин хэвийн зүгээр хүн болгонд явж исэн гэсэн шүү дээ, тийм ээ. Тэгээд 16 наснасаа цаашаа тэр хүүхэд нийгэмд өөрийгөө бүрэн илэрхийлэх чадвартай, зөв дасан зохицож чадсан тохиолдолд бол энэ бол эмгэг биш болоод тэгээд яах нь нөгөө хямралууд аяндаа алга болчдөг нийгмийн донд. Тэгэхээр бид нар одоо нөгөө л нэг түрүүний ярьжсэн шиг эрүүл мэндийн тэр боловсролыг хүүхдэд, сургуулийн орчинд, найз нөхдөд маш зөвөр гэр бүлд нь зааж өгөх хэрэгтэй. Ээж аав нар ч гэсэн ой ч одоо яас их сүүлэж чинь нэмэгддэг юм те. Эсвэл ч одоо надад арьсаа ингэж тэгэж гээд нөгөө буцаал нөгөө буруу мэдээлэл өгөөд хүүхдийнхээ тэр стрессээр нөгөө нэмэгд хүчин зүйл болоод яваад байдаг. Тэгэхээр хүүхэд өөрийнхөө аль нэгэн эргэтэн дээр ч юм эсвэл ганц гарсан толбон дээр эмзэглэж байгаа үед нөгөө миний хөө надад чинь шилжилтийн насанд тохиолддог зүйл энд ч нэг битээ стресстэй. Тэгээд бүр тэр нь ихсэх юм бол үгүй энэ арьснаас нь илүү миний хүүхдэд өөр ямар асуудал байгаа болоо хичээлийн ачаал нэг эсвэл найз хүүгэн охтуудын асуудал байна уу? Үерхэл нөхөрлийн асуудал байна гэж цаад гүний аягүй сайн судлах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд түрүүний нөгөө манай өндрөл хэмжээлжсэн шиг ганцхан ширхэг асуудал яах нь буцаад өөрчлөлт болж байна. Одоо жишээлбэл би ингээд өөрөө арьсны харшилтай хүн. Тэгтэл одоо энэ бол зүгээр л энгийнээр те хүй чинь гарчин яатсан юм би. Гэтэл энэ асуудал ингээд нөгөө хүмүүст имзэг. Тэгтэл би бол эндээ өөрөө дасан зогцсон тий. Харин тийм ингээд нөгөө нарны улирал эхлэж чим одоо ингээд яг миний харшлын улирал эхэлчихээр би ингээд эсвэл би энэний цаана би сүүлээд нэрээ жоохон ядраад байгаа маа. Би стресстэй байгаа маа. Энтэй мань мэдж байгаа учраас танд харьцангуй тайван хүлээж авч байна. Тэгтэл энийг найзан ч юм уу хүй чи яатсан юм бэ тий. Нарс чин зүгээр ирүүлв гэл ингээд хэлжээ тий хүүхдэд яаж тусах вэ? Тэгэхээр нөгөө мэдээлэл зөв мэдлэг, зөв ойлголт, хандлага гэдэг чинь энэ чухал учраас л өнөөдрийн бид нар би өөрөө л энийг мэдж байгаа учраас энийхээ бол даван туулаад за одоо энэ бол энэ хэсэг хугацаанд би энэний цаана яах нь унтаж амрах ёстой юм байна. Хоолой зөв тааруулах ёстой юм байна. Надад нөгөө амрах цархинд маань одоо нөгөө стресс маань миний бие болж гарч ирээд байгаа байхгүй. Түрүүний нөгөө эрт надрын эмчээ хэлдэг шиг психосоматик эмгэг гэдэг чинь сэтгэл зүйн шалтгаантай биеийн эмгэг болж гарч ирээд байна. Тэгэхээр надад бас яах нь стрессийн шалтгаантай энэ үсээд байна уу эсвэл нарнаасаа болж энэ үсэж байна гэдэг дохиол арьснаар гарч ирээд байгаа шүү дээ. Тэрийг бид нар яах нь аягүй сайн бодож хэвээр. Ээж аав ч гэсэн цаана энийг нь аягүй сайн ойлгож явах хэвээр. Тэгэхээр нөгөө гадаад харагдаад байгаа зүйл рүү хүч өгөхөөс илүү тэр хүүхдийн доторхыг нь аягүй сайн яах нь ойлгохын тулд тий ээж аав өөрснийхөө анхааралтай. За нэг хүүхэд аав ээжтэйгээ хамт явж байгаа тосолд орсон байгаа. Аав ээж нь дүү насаарсаа одоо манай дээр бас эмчилгээнд ороо явж байгаа охин байгаа. Би тэр охиныг бүр ингээд сэтгэл зүйч эмчтэй бүр ингээд хамт сууж байгаа эмчилмээр надад санагддаг байхгүй яа. Тэгэхээр тэр хүнд анх яг нас орох үед үүссэн фитлийг бүр одоо ингээд айвгүйх тархалт ихтэй. Тэгээд тэр хүн юунаас айдаг гэхээр машин суугаас айдаг. Би ер нь л халахдаг эмчээ гэдэг байхгүй. Тэгэхээр тэр хүн тэр айдас байгаад байна гэдэг маань эргээд тэр одоо өвчний маань идэргэлтэнд айгүйх нөлөөтэй. Одоо тэр хүн дээр ингээд жишээ нь одоо үр дүн сайн гардггүй ч юм уу те. Тэгэхээр зэрэг тэр талаас нь бас ингээд хавсарч бүр ямаар санагддаг байхгүй. Одоо ийм жишээнүүд одоо яг над дээр бол айгүй олон байгаа. Аав ээж хоёрын салцсан учраас хүүхэд нь фитлэгтэй болж байгаа. Эсвэл аав ээж хоёр нь гадаадад ажиллаж байгаа. Энд эмээ өвөө хоёр дээрээ тэ эсвэл аав ээж хоёр дээр эсвэл ээжийнхээ аав ээж хоёр дээр эмээ өвөө хоёр дээр ингээд шилжээд ингээд тэгэхээр тэр хүүхэд маань өөрөө анхаарлын төвөөс гараад одоо би хинт ч хэрэггүй би хин нэгэнд одоо тэ хайрлагдах гэж ирээгүй юм байна ч юм уу тэ одоо юу гэж бодохоо тэр хүүхдээ маань сэтгэл зүй гэдэг айгүйх том юм явж байгаа. Эргээд тэр хүн маань том болно тэ өсвөр наснд очин тэгээд ингээд нийгэмд гараад байр суурь эзлээд ирэхлээр тэр маань тэр хүүхдүүд маань яг ямар бие хүн бол төлөвшгөө гэдэг маань айгүй том асуудал болдог. Энэ дээр ер нь бол хүүхдүүд бол сэтгэл зүйн асуудалтай хүүхдүүд маш их ирдэг. Тэгээд зарим хүүхдүүд нөгөө ганцаардах эмгэгтэй тэ ингээд зөвхөн өөртөө ингээл хараад ажиллагангууд бас мэдэгддэг те. Тэгэхээр зэрэг тийм эмгэгтэй болцсон
тийм эмгэг нь юунаас болсон бэ гэдэг ингээ асууад тахлаар өнөө л аав ээж хоёроос ч юм уу тий эсвэл хүрээлэн байгаа хүмүүсээс ангийнх нь ялгуурлан гадуурхснаас гэтээ заавал арьс цайх биш. Тэр хүүхд цайраагүй байсан. Цайраагүй байхад нь чи тийм шүү, чи ийм читэй ингээд нөгөө ангид одоо бид нар ч гэсэн байсан те нөгөө ялгуурлан гадуулахаар би нэг шоолол те тэр маань тухайн хүүхд маань өөрөө ямар байдалд байгаагаас шалтгаалаад ингээд хүлээж авах нь өөрөөр сэтгэл зүйч нар хажууд амар их юм ярьсан. Тэгэхээр эндээс шалтгаалаад түрүүн яг Эрдэнэтр юм чи хэлээд байгаа сэтгэл зүйн арьсны өвчнүүд их үүсээд байгаа. Энийгээл бид нар өнөөдөр нийгэмдээ л засаж авахгүй, өнөөдөр л засаж авахгүй бол ирээдүйд Монголын бараг талаас илүү хувь нь арьс цайх битгий хэл арьсны өвчтэй болох магадлал айгүй өндөр байгаа. Тэгэхээр Эрдэнэтр ярьж тэгжсэн тий. Ер нь арьсны өвчнүүд бүгд бараг 70-80% бол сэтгэл зүг өсөлттэй гэж. Тэгэхээр одоо сэтгэл зүйч эмч та нартай сэтгэл засалж уучлаарай. Сэтгэл засалж эмчтэй уулзсных манаас нийгмийн сэтгэл зүй ер нь ямар байна гэж та нар оншилдог вэ? Одоо бидний ярианд дэр дандаа ээж аавууд л маш их яригдчихэж байна. Энэ бол өөрөө бас нийгмийн анхан шатны одоо юу шүү дээ. Тэгэхээр чинь нийгэм өнөөдөр ер нь ямар байгаа вэ? Нийгэм бас ер нь магадгүй бид нар нөгөө олдмол энэ өвчин бас нийгэмгээс стрессээс гэл дандаа нийгэмтэй холбоотой шалтгаанууд илүү их оролцогч нар маань яриад байна л да. Тэгэхээр яхахгүй одоо би өөрийгөө нэг 3-4 үеийн бүтээгдэхүүн гэж үздэг. Социализмын үед ангахт орж исэн. За арчил орж яхад төгсч исэн. Тэгэхээр социализмын үеийн давуу тал сайхан талыг маш их мэднэ. За арчилд бол одоо бидний үеийн оюутнууд эрчүүднийх нь ганцганд явж ялаа. Тэр хатуу ширүү үеийг бол үнэхээр яс махаар мэдэрч тавсан. Тэр үед бол мэдээж арьсны өвчин бол маш ихсэн байх магадлалтай. Тэгээд дараа нь 2000-ад он за тэр үед би бас Солонгост ажиллаж байлаа гэл. Ер нь бол нийгмийнхаа хөгжлийг үе үед туулсан тийм. Харин хаа ч сүүлийн хэдэн жилүүд бол нийгэм маань харьцангуй одоо сэтгэл зүйн үед бол эрүүлжих талдаа, тогтворжих талдаа орж ийн гэж харж байна л да. Тийм болохоор яалтчгүй энэ одоо ороо бусгай цаг үед төрсэн хүүхдүүд маань өнөөдөр одоо 10 20 хүрч байна те. Шилжилтийн үеийн хүүхдүүд нөгөө 50 хүүхдүүд маань өөрсдөө сэтгэл зүйн нэлээд тийм гэмтлүүд авсан байгаад байдаг. Тийм болохоор энийг дагаад одоо ялчгүй арьсны өвчин маань өөрөө сэтгэл зүйн шалтгаан давмгайлдаг учраас энэ өвчин маань өөрөө нэмэгдэх хандлага магадлал байж байдаг. Гэхдээ өнөөдөр бас яг нөгөө психосоматик ангаахын хөгжиж байгаа гэдэг утгаараа бол сэтгэл зүйн шалтгаанд бие махбодын өвчин эмгэгийг бол эмчлэх магадлал аюу өндөр байдаг. Тэр бол ялчгүй сэтгэл засал эмчилгээгээр эмчилдэг. Тийм болохоор яг магадгүй зөөр ирээдүйд танай манай байгууллагууд хамтраад тийм судалгаа туршилт хийх үндэс бол байж байгаа юм л да. Тэр одоо санаачлагыг баг эхлүүлэх хэрэгтэй юм байна л гэж би. Ер нь бол би яг өөрийнхөө эмнэлэг дээр нэг баг сагч гэдэг юм уу ирж байгаа хүмүүс маань хашилтай байх юм ч гэдэг юм уу. Тийм жижигхэн нейродерматит ч гэдэг юм уу, псориаз гэдэг юм. Тэрхүү өвчнүүдийг бол яг явцын донд эмчлэл явж идэг л да. Яг нөгөө өргөн хүрээнд бол гарч бол амжихгүй л байгаа ялч бол. За ингээд нэвтрүүлэг болгонд бас үзэгчд их гоё биднэрт байнга үргэлж ингэж их урам ирч хүч өгдөг. Манай Дэлхийн Түүхүүд уран бүтээлийн баг бол 40 орчим уран бүтээлчид оролцдог байгаа. Та бүхний сая үзсэн киног бол дуун хөрвүүлгийн алба байжиг одоо яг шууд нэвтрүүлэг явуулж байгаа мөн контент үйлдвэрлэлд креатив алба гэдэг ингээд 40 орчим уран бүтээлчид бол дэлхийн 7 хоногт 2 удаагийн одоо контентыг бэлдэж гаргадаг маш их ачааллахтай ажилладаг. Тэгээд дугаар болгонд бид нар үзэгчд маань бидний одоо сэтгэл зүрхэн шингэн байж хийдэг энэ уран бүтээлийн контентын ажлыг бол их сайхан ойлгодог. Тэгээд энэ удаа бас миний хамт олонд бас сайхан урмын үг өгснийг би бод зориуд уншия. Сайхан нэвтрүүлгийг хийж байдагт баярлалаа. Уран бүтээлийн их амжилтыг хүсэн өрөөё гэсэн байна. Ингээд таны энэ сайхан урмын мэлалгын үгийг бол бид нар хүлээн авлаа. Ингээд үргэлжил та бүхнийхээ төлөө сэтгэл зүрхнээсээ бид нар шаардлагатай контентуудыг бэлтгэж явуулж байна. Ер нь бол яг оролцогчдын их уучлаарай нэг багаж авах магтчих гээд байх шиг байна. Тэгээд ер нь бол нөгөө Дэлхийн Түүхүүдийн бас нэг гол онцлог бусад ижил төстэй контент үйлдвэрлэлээс юугаараа ялгаатай гэхээр зэрэг ерөнхийдөө нөгөө хараат бус контент гэж байгаа тийм. Хараат бус контент тэгээд аль нэг агуулгад бол ямар нэгэн цензур хараат байдал бол манай уран бүтээлд бол байдаггүй. Хоёрдугаарт бол энэ дэлхийд хийчихсэн үйлдвэрлэчихсэн энэ гоё баримтуудад ялангуяа хүйтэн дайнаас хойш улс одоо хугацаанд одоо хөгжиж байгаа улс Европ, Азийн дэлхийн бүх улс орнуудад одоо үсэж бий болж байгаа хөгжлийн асуудал, хүний эрхийн асуудал гэл тэр болгон бас улс орны үндэстнүүдийн хувьд зарим улс үндэстнүүдийн хувьд бол төдийлөн бас ингэж зоригтой хөндөж гаргаж ирж чаддаггүй тийм сэдвүүдийг ингэж гаргаж ирдгээр их онцлог л доо. Тэгэхээр LGBT гээл бэлгийн чиг баримжааны тухай бид нар ярьж илаа. Ёс зүй, хууль
Тийм ээ. Энэ одоо энэний тухай бас ярьж байлаа. Ер нь тэгэл далд сэдвүүдийг бол бас их зоригтой гаргаж ирж ирдэг. Ирэх 7 хоногийн дугаарууд бас Монголдо баг анхудаа бид нар бас нэгэн сэдвийг хүндэх гээд ингээд судалгааны ажилдаа орж байгаа. Тэгээд өнөөдрийн энэ ч гэсэн бас Бацэг эмч танд бас их баярлалаа. Ороход их гоё хүлээж авсан юм ста. Татгалцахын аргагүй ямар гоё сэдв. Ингээд нэрээ явж байгаа юм уу? Энэ үнэн үү та нэрээ сэтгүүлч үү гэд ингээд баг тий. Ингээд бит хоёр бас их сайхан тохиолдлоор ингэж таарсан. Ингээд мэдээж ернөөсөө Монголын ард түмний төлөө нөгөө талаар бол соён гэгэрүүлэх юм ач холбогдолтой үүрэг зорилготой ийм одоо нэвтрүүлэг байгаамаа. За тэгээд үргэлжлүүлээд бас өвчин юуныхаа талаасаа жоох сэтгэл зүйн талаасаа бол бид нэр дилээд их явчих шиг боллоо. Тэгэхээр лаггүй эмчээ тань руу бас асууя. Та бол их олон өвчтнөөтэй олон үйлчлүүлэгчтэй. Та ер нь одоо тэр өөрийнхөө сая гаргаж ирсэн тэр цусаар буцааж өөрт нь хийдэг тэр имчилгээгээ хийхдээ ер нь сэтгэл зүйн талаас сэтгэл засал талаасаа бас их зэрэгцэж явж гэнэ үү? Эсвэл дан тэр имчилгээгээ дагнаад байна уу? Ер нь яг имчилгээгээ ямар хугацаатай яаж хийж байгаа вэ? Үзэгчид бас талаар мэдээлэл авах сонирхолтой. Талаар бол дээр үеэс одоо жишээлхийн бол энэ бүтээлийн өвчний үүслийн нэгдүгээр шалтгаан нь бол сэтгэл зүй мэдрэлийн гаралтай байна гэж үздэг байсан. Дээр үеэс одоо бидний үеэс. Тийм учраас одоо имчилгээ хийхдээ бол сэтгэл зүй тэгээд имчилгээ хоёроо давхар хийдэг. Нэгт хоёрт имчилгээ хийхэд хамгийн гол нь хүмүүсийг бас сайн ойлгуулж ээж имчилгээнийх учир утгыг сайн ойлгуулж ээж имчилгээ хийх явдал бол имчилгээний үр дүнд нөлөөлдөг. Энэ сэтгэл заслын имчилгээ бол ангаах ухаанд ялангуяа арьсны өвчний юунд бол эрт дээр үеэс ер нь одоо хүндрэлтний үүсэж өгсөн үеэс л сэтгэл зүй ангаах ухаан хүний чинь ер нь Монгол хүнийг ч гэсэн хүн чинь хүн бол сэтгэлийн амьтан. Сэтгэлийн амьтан. Тийм учраас одоо Монголын цэцэг хүртэл байдаг. Нөгөө хүнийг эмчлэе гэвэл сэтгэлийн эмчлэе гэсэн. Ийм одоо сайхан үг хүртэл байдаг. Тийм учраас эмчилгээ хийхэд бол сэтгэл засал тэгээд одоо бодит эмчилгээ хоёрыг хосолж хийвэл үр дүнтэй байх нь бол тодорхой. Энэ бол одоо сүүлийн үеч гарсан асуудал биш. Ер нь хүн төрөлхтөн үүсч хөгжсөн үеэс л байгаа ийм одоо асуудал та. Таны эмчилгээний хувьд ажиглаж байгаагаар ер нь сүүлийн үед бас энэ арьс цайх өвчтэй хүмүүсийн тоо тархац ер нь аль хэр ажиглагдаж байна? Энэ нэмэгдэж байна уу? Эсвэл ийм тогтон хэлбэртэй болчихвоо? Ер нь энэ дэлхийн нийтэд зөвхөн Монголч биш. Дэлхийн нийтэд энэ өвчлөж байгаа хүмүүсийн нас бол сүүлийн үед дандаа залуучж байгаа. Ер нь дэлхийн нийтэд энэний учир шалтгаан бол одоо энэ улсуудын ярьж байгаа тэр сэтгэл зүйтэй холбоотой ийм асуудал. За тэгээд эмчилгээний явцад бол одоо энэ арьсны өвчнөөр өвчлөж байгаа хүмүүс эмчилгээний үр дүн бол ер нь бас сүүлийн үед бол миний эмчилгээ хийх улсуудын эмчилгээний үр дүн бол сайн байна. Сайн байна уу? Сайн байна. 80 гаруй хувьтай эдгэрдэг. Тэгвэл битэлийг өвшөө. Би арьсны шалтгаан тодорхойгүй 10 гаруй өвчний анхчтай сандлын гэрчилгээтэй тэр өвчнүүдээ би дандаа өөрийнх нь цусны сэвнээр эмчилдэг. За цусны сэвэн бол их өвөр мэц одоо тийм эмчилгээтэй. Нэгдүгээрт өөрийнх нь одоо цусыг өөрийнх нь орчныг өөрчлөөд одоо хүнээсээ аваад хөрөгчөд тавиад тэгээд орчныг өөрчлөөд эргүүлж хүнтэй тарихад бол тэр хүний одоо цусны дотор бол миний мэддгээр 240 гаруй янз янзын элементүүд уураг тэгэл өөх тоос липид пирамид бүх юмнууд одоо байдаг. Тэр юмнуудын өөрт нь бэлнээр нь хийхэд эмчилгээний үр дүн бол цаад тэр хүндээ 100% одоо сайн нөлөө үзүүлдэг. Янз бүрийн одоо халдвар харшил тийм бол байдаггүй. Ягаад гэвэл өөрийнх нь юм өөртөө эргэж орж байгаа учраас тэгээд тийм эмчилгээний үр дүн бол одоо тэ миний эмчилгээг чинь арьсанд хийхээс гадна янз янзын нүүр ам за тэгэл үе мөч хийхгүй юм алга болж штэ. Тэгэхээр ер нь эмчилгээний үр дүн бол энэ эмчилгээ бол үр дүнтэй ийм л юм байгаа. Эмчилгээ бол удаан хугацаагаар би тэгтээ бас энэ шалтгаан тодорхойгүй.
идэгдэггүй. Одоо бүх насаараа атопический дерматит гэдэг одоо өвчин байгаа. Тэр өвчин бол одоо 100% идэгэрнэ. Бронхиалны астм 100% идэгэрнэ. Нейродермит 100% идэгэрнэ. Бисраз бол бас 100% идэгдэггүй өвчин. Дандаа дагчээдэг. Бисраз 100% идэгэрнэ. Тэгээ ер нь тэр 10 гаруй өвчнүүд бол 100%. Зүгээр бүтээлийн бол 100% идэрэхгүй. Бус өвчнүүд нь бол бараг 100% идэгэр. Ер нь бол одоо бас яг энэ салбартаа л бас тийм ээ тэргүүлэгч хүмүүсийг авчирсных бас нэг зүйл би зориуд асууя хариулахгүй ч бас байж болно шүү. Ер нь бол яг янз янзын эмчнэртэй явал уулзсан л да өвчнөттэй, эмчнэртэй ч гэл яг үнийг хэлэхэд нэ нуугүй би 2 газар орохдоо би ингээд зүгээр сэтгүүлч хүний хувьд би ингээд жоохон тийм шокнд гэдэг юм уу одоо их гайхсан. Нэгдүгüүрт нь бол би лагуун эмчийг зорж их олон удаан хайжиж байгаа газрыг очиж олсон л доо. Олдодгүй хэцүү газар байсан. Тэгээ миний хувьд шүү дээ. Хүмүүс ч гэсэн бас ер нь анх эмчийг олох гэж их яаж ичнээн их удажааж олсныгоо хэдэн жилийн дараа олсон гэдэг ингээд тэр өдөр ингээд хамт сууж ах эмчилгээнийх нь явцад би хүмүүсийг ажиглаад яриад хөөрөөл ингээд байжсэн. Тэгэхэд бол бас л яг над шиг ийм их нэлээ их ирж хайжиж эмчийг олсон. Тэгээ эмчтэй бол би санаандгүй ярьж хагаад орхонгуудаа би яв гэж батсан гэр энэ ч одоо баццгэмчиж хэлжсэн. За би нэг ийм социализмын үед бас бэлтгэжсэн сайн туршлагатай тийм эмч баймаар байна. Та хэнийг санал болгохгүй уулзсан хүн болгоноос асуугаад ерөөсө бүгдээрээ л лагуун эмчийг хэлээдсэн байхгүй юу? Гэтэл яасан гэхэлэр зэрэг лагуун эмчилгээл хэлэхээр би юу ч гэж бодсон. За энэ хүн бол дэлхийд ийм хэцүү оншин шалтгаанж одоо ч хүртэл тодорхойгүй таамаглал дэвшүүлсэн хэвээрээ байгаа ийм зүйлд ийм их зүйлийг хийж байгаа хүн юм чинь ер нь бас төр засагч бас их тий туслаад их тийм нэлийн тийм мэрэгжлийн төвшний их сайхан тийм тоноглогдсон эмнэлэг энтерт байдгийн багтаал гэсэн тийм их өөдрөх сэтгэлээр орсон. Үндэ ороход бол би буруу газар ороод ирчүү дээ гэж бодоол ханд нэг тийм хоолны зөвлөгөөтэй тийм өрөөрөө ороод тэгэл нэг тэгсэн мөртлөө нэлийн олон хүмүүстэй би бас нэг жоохон яагаад ийм хүн тэгээд ийм орчинд ийм газар тий тэг ганцаараа тэгээд тэг өөрөө орж ирээд хөөе наашаа ороод ир гэдэг ингээ өрөөнүүдийн харахад дөнгөж орж ирж тогтчихж байгаа болов гэмээр цөөхөн ганц сандалтай ганцхан ширээтэй ганцхан хөргөгчтэй гэд монголчууд бид нар яагаад бас тий юм мэддэг чаддаг ийм хүмүүсээ бид нар ингэж дэмждэггүй мэддэггүй олдгоо юм болдоо гэдэг зүгээр нэг тийм байсан. Тэгээ би бол ээжигээ бас би бол ээжээсээ өнчрөөд бас олон жил болж байгаа. Ээжтэй минийх адилхан буйны олны төлөө ийм настай хүн байж тий тэгээд олоо хүртэл ингээд ажлаа тэтгэвртээ суугаад гэртээ суувал бие амрыг бодвол бодно штэ. Тэгтэл 70 гарчихсан байж тэр олон хүмүүсүүд ингээд ерөөсөө нэг лавл би нэг 5 6 цаг суухад мэдхгүй тэр хитэн хүн ирсэн би бүр маш олон хүмүүс орж иж энэ хүнийг бүр яаж энэ хүнийг олж та 100 наслаараа битгий өвхээрээ үргэлж бид нартай хамт байгаараа гэл нэг бодлын нэг бас бид нар хувиа хичээж энэ хүнийг 100 хүртэл нь одоо бид нар ажиллуулах нь шүү дээ ер нь бол тий. Тэгээ та одоо энэ байранд хизээ нөөж ирүү яав вэ гэсэн их чинь харин ийм сайхан байшин дээрээ дэста баяртай байгаа олон түмэндээ үйлчлээд би чинь орцонд байлаа 20 гаруй жил ингээд байр сав байдгүй мөнгө төгрөг байхгүй нэг их үнэтэй хийдгүү би өвчнүүдтэй хүртэл солонгосын тариурыг зүүтэн ингээд бүх хэрэглээ би өөрөө авч өгдөг юм аа. Би хятадын юм хэрэгэлдэг вэ. Миний өвчтнүүд эдийн засгийн хувьд чадвартаач хүн байна, чадваргүйч хүн байна. Зарим хүнийхээ тариаг би дууссан байхаар нь аваал ингээд хийчихдэг юм а гэд ингээд тэр хүн тэрний төлөө нэг бизнесийн төлөө биш зүгээр л нэг үр хөвгт ач гучнараа ингээд эмж байгаа эдгэж асарч байгаа эмээ шиг л надад тийм нэг сэтгэл төрсэн бол нэг талаар нэг жоохон гонигтай юм шиг мөртлөө нөгөө талаар ямар их сайхан хүний сэтгэл тэр дундаа эмч хүний сэтгэл вэ гэ. Тэгээд өөрөө надад бит хоёр нэлээд нэг сэтгэл зөрхөө уудалж ярихад хэлжсэн миний зээ намайг уурладаг аа. Та одоо хүмүүс намайг юу гэж хэлхээ гэртээ суугаач яах гэж ийм хүнд өвчтэй хүмүүсийг авч эмчлээд байгаа юм бэ гэд ингээд тий. Тэгэхээр одоо дэлхийд бас байхгүй ялангуяа магадгүй танаа тэр доктор Японы профессороос илүү ч бас энэ эмчилгээний аргыг нээчгээ тэргийг дэлхий мэдхгүй би тэгээд хүү дэлхийд битгий хийлээрэд Америкийн нэгдсэн улсын Трамп аваад явчихсан юм хүү таныг Монголын төр үзээд нэг энэ онцлогын эмчилгээг чи түгээмэл болгоод энд хөрөнгө оруулаад яагаад энэ ганцхан хөрөгчинд ингээл тэрийгэ хийгээл өөрөө эмээ үйлдвэрлээд өөрөө эмчилгээгээ өргөө сэтгэл заслааг хийгээд архивыг хөтлөөд бүх юмаа ингээд охинтойгоо хоёулахнаа хийгээд сууж байгаа ийм дүр төрх
ирэх бол надад харагдсан. Энэ дэр уучлаарай би лагуй эмчийн хувийн эмнэлгийг бас рекламдж байгаа биш юм шүү. Бидний нийгэмд одоо улс оронд мань хэрэгтэй ийм цөөхөн гарын 5 хурууд багтж байгаа ийм мэрэгжилтнүүдийг ер нь нийгэм өнөөдөр бол мартсан. Монголын засаг төр бол мартчихсан. Аль бол анхаарлын гадна байдаг, байх ёстой газараа байдаггүй. Лагуй эмч уучлаарай би одоо танд тухайн үедээ хэлэхгүй гэж бодож исэн. Та юунд санаа зовж ин гэж төр засагтаа би хизээч гомддоггүй аюуна. Би Кубад явж мэрэгжил дээшлсэн. Даваа намайг явуулж Оросд би эмчилсэн. Төмөн буйны төлөө 70,000 орчим хүмүүс бодоод үзтээ үзэгчтэй Монгол улсын арьсны эмнэлгийг 70,000 орчим хүнд эмчилгээ ямар төвшөнд яаж үзүүлсэн бол тэр архив байдаг болов гэж асуумаар санагдчихсан. Тэгээд юу гэсэн гэхээр надад бас уучлаарай юу гэж хэлсэн гэхээр та юунд санаа зовдгоо гэсэн чинь сэтгүүл сайдтай л байх юм да. Тэгээд ганц манай салбарч биш. Салбар болгонд мэрэгжлийн хүмүүс байдаггүйд би тэрэнд л жаахан тийм бидгийг бусдаар олдож дажгүй төр засгасаа надад гордоодох юм байхгүй. Би авах юм авчихсан хөө минийгөө баяртай сайхан явж идийн зүгээр олон түмэн намайг хэрглэж илээвэл би өнгөртлөө ингэ сууж байна гэд. Тэгээ зүгээр та нар зүгээр эмнэлгийн зориод очоороо цам гарвын өөдөөс харсан баян нүмерэг гэд эмнэлэгт ороход та нар ямар мэдрэмж тэндээс авахулаа. Гэтэл тэнд ямар чухал үйлчлэгээ хүн үзүүлээд сууж байна вэ гэдэг бол надад их сонир санагдсан. Тэгээд дараа нь бол би ингээс улсын эмнэлэг буюу үндэсний төв рүүгээ орсон. Тэгэхэд бол одоо бас бит хоёрын хооронд янз бүрийн л асуудлууд яригдсан. Хөөрхийн эмч маань өөр айгүй ирмэлзэлтэй маш олон хагалгаануудын нэрийг бичсэн. Та юу олон өнгөөр ямар хагалгааны нэр бичсэн. Энэ эмнэлгийг хизээ нэгэн цагт эндээ Монголд хийндэл гэж би боддөө штэ. Тэгээд хизээ хийхийг тэр цаг ирэндээ судалж байгаа. Гэхдээ харамсалтай сүүлийн 3-4 жил ер нь одоо мэрэгжил дэвшлүүлэх чиглэлээр гадагшаа бид нар явж суралцах боломж үнэндээ алгадаа. Тэгээд заримдаа бол жоохон зөрсөн маягтай байдаг гэдэг үндэ бол нуугдуу хэлж илээ. Тэгээд ингээд сурталчилгааны хувьд бас ягаад та нар ийм баг байдаг хүмүүс энэ ойлголттой маш их одоо дутууд болмог байна гэл ингээд бит хоёр жаргал зовлон ярьж хагаад гоо янаа сэтгүүлч минь үндэ хэлэхэд одоо олон хүнд хэлчих юм бол олон хүн хүрээд ирвэл би хаана хэвдүүлэх юм би ор байхгүй шүү дээ надаа 33 эмчээс 2хан эмчил арьсаарх өвчнөр мэрэгсэн одоо салбарын сайд маань төсөө юм гацаа хайцсан юу чиний над арьцаагтай мангтай гэд ингээд ганц судалгаа хийлэгч гээл ингээл мөнгө хайгаа сууж байна гэд ингээл энэ болгоно өнөөдөр бас нийгэмд Монгол улсын одоо салбарын арьсаах өвчний чиглэлээр одоо бодлогын хувьд ямар байна гэдгийг бол бэлтгэнээ харуулж байна. Дорндоос нэг хүүхэд ирлээ. Гэхдээ нэр эмчилгээгээ яалтай байлээ. Оншин гаргаж чадахгүй. Эмчлэгтэй тоног төхөөрөмж алга. Сэтгэл зөвлөгөөгөө л явуулчихлаа. Гэт ингээд зовоод сууж байгаа юм ч байгаа байхгүй юу? Тэнийг бодлын одоо энэ хүмүүс хэлвэл олон хүн хүрээд өрөөл хөвтүүлэх эмчлэх эмч байх үгээс сууж байгаа улс үндэстний хувьд одоо энэ ямар нүүр царай юм би бол энийг хэлж мэдэхгүй л дээ. Тийм учраас мэдээж бас эмчнүүд бас та бүхнээс энэ дэр бас нэг алсын хараагаа дүгнэлтээ хэлээд яваач гэж би одоо зориуд бас энийг хараат бус сэтгүүлч шүү би уучлаарай тий надад аль нэг ашиг сонирхол байхгүй. Олон нийтийн тусын тулд одоо би бас энэ нэвтрүүлгийг хийдэг байгаа. Тэгэхээр өнөөдрийн сэдв бол бас их тийм бас миний зорж хийсэн юм дугаар юм шүү. Тийм учраас энэ дээр бүгдээрээ асуудлаа нэг нэгээр хэлээд явчих. Би жаргал танаас эхлэе тэгвэл. Тэгэхээр одоо нөгөө нэг ер нь бол яг сэтгцийн эрүүл мэнд арьсны одоо энэ асуудал бол хоёулаа нэгт холбоотой. Гэхдээ яагаад ингэж нөгөө даатгалд ордгоо вэ гэдэг нь бол цаанаа бас их одоо дэлхийн нийтэд ч гэсэн ялгаагүй нэг асуудал байдаг нь яг одоо тэдний хугацаанд магадгүй хагалгаа ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар одоо тодорхой биш хугацаа их шаардсан. Тэгээд дээр нь одоо яг тэдний хугацааны дараа энэ хүн идэгнэ гэсэн бид нар томьёол тавьж өгч чаддгүйтэй холбоотой одоо энэ өөрөө нэг өртгөн тодорхойлох боломжгүй. Тэгээд явангууд улсын эмнэлэгтээ одоо ингээд бид нар бол тусламж үйлчлэгийг бол боломжийнхаа хэрэгэл үзүүлж байгаа. Тэгтэл нөгөө нийгэм ч өөрөө энэ нөгөө цаагаараа ялгарлан гадуурхалтанд аягүй хүртдэг энэ хоёр салбар байхгүй юу эмгэг. Тийм учраас тэр хүмүүс чинь тэр эмнэлгүүдийн хаалга үүдийг татах аягүй сонирхол байхгүй. Тэгээд гадуураа одоо хоёрын эмнэлэгтээ очиж үзүүлээ харуулъя гэхээр тэр болгоо эдийн засгийн хувьд бол боломж авахгүй. Тэгэхээр энэ бол ерөөсөл салбараараа тийм ээ одоо төр засаг нь ямар нэг шийдвэрлэх хэрэгтэй гэдэг нь болж байна л да. Тэгэхээр энэ дэр бол ерөөсөл бодлогоор авч үзэх ёстой. Тэгэхээр магадгүй манай одоо боловсон хүчнүүд чадахчих хэрэгтэй. Гадны бас юм гоё төслүүд бас энэ дэр яг нь орж ирж болж байна тийм ээ. Тэгээд дээр нь ямар нэгэн байдлаар бид нар бол гарцуудыг бас зөв зөвтэйгээр гаргах хэрэгтэй л байгаа юм л та. Яг мэрэгжлийн хүмүүс та нарын оролцоо бол үнэхээр чухал байна л да тий. Ундрах юм ч та ямар дүгнэлт хэлмээр вэ? Ер нь яг
би анх ангаахт орохдоо л тэгж бодож исэн нэг тийм сэтгэлийн юм байдаг. Тэрний үе гэхээр яагаад өнөөдөр монголчуудад түрүүн хэлсэн тэр эрүүл мэндийн боловсролыг багаас нь олгоод яагаад төр засаг нь илүү одоо өнөөдөр өөр зүйлд анхаарлаа хандуулад монгол хүнийхээ эрүүл мэндэд яагаад өнөөдөр орхигдуулаад тэдэн алхмын цаана оруулаад байгаа юм бэ? Тэгээ анх ангаахт ороод тэгж бодож исэн. Одоо хүртэл энэ бодол маань хിവэрэ. Тэгэхээр нэг 12 жил бол яг нэг л яг л байх байдлаараа л байгаад исэн байна. Тэгэхээр энэ дээр зүгээр нэг жижигхэн түрүүн яриад байгаа тий салбарын сайдны ядаж мэрэгжлийн хүн байгаад эмч нарыгаа ойлгодог тий эмч нартаа юу гэтээ тэр хүн энэ зүгээр миний бодол шүү. Тэр хүн сайн эмч байх албагүй. Сайд болж байгаа хүмүүс сайн эмч байх албагүй. Зүгээр тэр хүн маш сайн маркетингтэй байгаад энэ салбарыг яаж өргүүл амжилттай сайн ингээд явж те бид нарыг айгүй сайн дэмжиж эмч нарыг сайн дэмжиж боловсрож сурч боловсрох тэр нөхцөлийг хангаж өгөх вэ те энэ талаас нь илүү сайн яваасаа одоо бас гэж нэг үе бодвол гоё бас сургуультай болсон те сургууль маань эмнэлэгтэй болчлаа те бас олон нийтийн жишгийг дагаад энэ олон том улсуудын жишгийг дагаад энэ бол бас хөгжил би бол энийг бол айгүй том дэвшил гэж хараад байгаа. Яа тэгэхээр ангаахын нэг буланд те нэг давхрын нэг буланд нэг ирэхээс гээд жижигхэн хитгэн өрөөтэй те тийм эмнэлэг байсан. Өнөөдөр бол бас өргөжөөд том болж байна те тэнд бас одоо зөндөө олон эмч нарыг сурах тэр нөхцөл бололцоог нь хангаад илүү сайн судалгаа явуулах тэр боломжийг нь олгож өгөөсэй гэж боддгийн. Яагаад тэгэхээр энэ судалгаа гэдэг юм чи өөрөө эмч нарыг илүү сайн хөгжиж твшгэд илүү түлхэц болж өгдөг зүйл. Тэгтэл бид нарт судалгаа хийхээр мөнгө нь авахгүй. Айгүй их ирмэлзэл байдаг те. Ямар судалгаа байхгүй байна. Тий, айгүй яг одоогийн би. Тий. Ямар ч тийм одоо судалгаанд мөнгө зарцуулах усаас ядаж тийм төсөвч юм уу те нэг тодорхой хэсэг төсөвч жоохон ч гэсэн ийм 0.0 мянганы хэдний хувь ч юм уу те ингээд төсөөлөд нэг 2-3 сая нэг те одоо тийм мөнгө ингээд төсөөлөд өгчвөл тэр эмч нар илүү одоо том доктор профессор нар хиймээр байгаа маш олон төрлийн судалгааны ажлууд байдаг. Шинэ нээлтүүдийг ч тийм шинэ нээлтүүдийг ч гаргаж болно. Энэ дээр тэ хамгийн энгийн жишээ нь би сая ингээ амьдралын чанарыг үнэлэх судалгаа хийж байгаа байхгүй юу. Тэгвэл би Америкийн тэр одоо компаниас зөвшөөрөл хүсэж байгаа, сертификат авч байгаа. Тэгвэл би надаас эхлээд $1000 нэгсэн. Тэгэхээр нууцлаараа би юм одоо тий энэ ч ингээ надаа мөнгө байхгүй. Та ингээд боломжоор тий ингээд туслаад ингээд яагаад өгөөч бид нар ингээд резидент эмч нар байгаамаа гэд ингээд хүсэл тавиад тэр маань ингээ айгу удаан хугацаанд яригадаад тэгээд $100 ингээд та нарт сертификат өгье тий ингээд хөгжилт буураа учраас гэд ингээд ариу ирж байгаа байхгүй. Тэгэхээр тэр газар ч гэсэн биднийг бас дэмжиж байгаа байхгүй юу? Тий тэр маань өөрөө дэмжиж байгаа. Тэгтэл Монголын маань засгийн газар яаж дэмжиж гин одоо энд ингээд сууж байгаа энэ олон хүмүүсийг магадгүй дэмжсэн бол өнөөдөр энэ салбар ингэж уналтанд орохгүй байх байсан. Нийлээд бас та нар бол ингээ харахад би бол яг уучлаарай бас дахиад нэг сэтгүүлч нэг эмнэлэг нэмэр санагдал суугаад тийм. Би 3 дахь эмнэлэг нэмэр санагдчих. Сэтгэл засалтай. Энэ онлын хүнтэй лагуу эмчүүд 16 7 15 6 тий оншин 20 тий 20 жил хийсэн юм тэр өвчнөдөө оншиг олсон билээ л дээ патентын. Тэгэхээр энд бол ингээд айгүй том эмнэлэг бас надад харагдаад байна. За хөвчтэй хийж байгаа те CV эмчилгээг одоо дэлхийд яаж юм те өөхнөөс нь аваад үржүүлээ те хүний өөрийнх нь үүдэл хэсийг тэрбум болгож үржүүлээд эргээгээд өөрт нь тариад нөгөө нэг хөгшчүүлийн өвдгөн болохгүй байгаа өвдөгт нь тариад нуруу нь болохгүй байгаа нуруу нь тариад тэр ингээд хөгжүүлээд дээ штэ. Тэгэхээр тэр хөгжүүлж байгаа юмд тэр одоо профессор ч юм уу тэр доктор өөрөөсөө бас бага л мөнгө гаргасан л байдаг байхгүй яг эргээд тэр чинь бас улстай хөрөнгө оруулчих чинь шүү дээ буцаас нь тэрийг ингээд дэмжиж салбараар ирсэн байт. Бид нар аль хэдийн энэ нэг жоохон эртний бизнес утгаараа харсан бол бизнес ч аль ч утгаараа байсан бол одоо өнөөдөр бид нар арай өөр төвшний юм яриа сууж байгаа байлаа гэдэг нь бас тийм байсан юм аа. За баярлалаа өндөр амч одоо бас майруулагч нэвтрүүлгээ дуусгараа гэж эфирийн цаг болж байгаа шиг байна. За Эрдэнэтр амч. Тэгэхээр ер нь бол одоо орчин үед нөгөө даяаршил гэдэг утгаараа бол бүх салбарын
боловсруулж хамтарч ажиллах маш их болцсон. Тэгжээч хөгжил цаашаа явдаг. Тэр дундаа ялангуяа одоо арьс өнгөний өвч буюу манай сэтгцийн салбар хоёр бол салшгүй л нэг зоосны хоёр тал гэж харддаг. Харамсалтай нь өнөөдөр бол анагаах ухааны хөгжил Монголд тэр хэмжээнд хараахан хүрээгүй. Гэхдээ дөнгөж эхэлж байгаа. Эхлэл нь бол тавигдсан. Яг бол одоо ерөнхий бусад салбарын эмнэлгүүд сэтгэл зүйчтэй болцсон байна. Сэтгэл засалчтай болж эхэлж байна. Гэхдээ яг сэтгэл зүйч, сэтгэл засалч хоёр маань ялгаатай л та. Сэтгэл зүйч бол ерөнхийдөө одоо МОБИС-ийн сэтгэл судлалын анги төгсөөд ерөнхийдөө нэг эмнэл зүйн сэтгэл зүйн талын мэдлэг тэнд хомс өгдөг. Тийм боловсруучсан бэлтгэж байгаа. Тэгэхээр яг эмнэлэг дээр байх нь бол эсвэл эмнэл зүйн сэтгэл зүйч, эсвэл сэтгэл засалч эмч нар байна. Бол одоо дэлхийд хандлага бол тийм. Хамаагүй илүү эмчилгээний үр дүнд ч гэсэн өгөөжтэй байдаг. Тийм болохоор одоо өстө магадгүй ирээдүйд танаа манай хоёр салбар хамтран ажиллах ерөөлдөг шүү лээ. За баярлалаа. Ингээд бацц хэмжээрээ би нэвтрүүлгээ өндөрлөё. За ерөөхдөө нөгөө улс орны дотоодын нийт бүтээгдэхүүн гэж байдаг шүү дээ, тий. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн Монгол улс бол зарцуулж байгаа нь эрүүл мэндийн салбарт бол 4.3 ч гэдэг юм уу, тий. Тиймэрхүү зарцуулдаг. Гэтэл одоо Японч гэдэг юм, Америкийн нэгдсэн улс ч гэдэг юм, одоо бидний нөгөө хүсэмжит очиж эмчлүүлдэг ийм газрууд маань бол бараг 12%, 15% гэд ингээ авчдаг. Тий, 3 дахин их идэр. Тий, ингээд ерөөхдөө аливаа юм чи санхүүтэйгээ бүр нэгт холбоотой. Тий, санхүүжилт нь хэдий ч нэ эрүүл мэндийн салбар руу их явж ийн, тэрэнд судалгаагаа дэмжиж ийн, эмчнэрийнхаа цалин хөлсөө дэмжиж ийн, тий, ингээ явж ийн. Сая андрал маань хэрлээ нөгөө эмч болох. Одоо бид нар бол бас нөгөө эмч болгон судлаач байх ёстой л гээл дахиад эмчнийхаа хичнээн ажилтай билээ. Дээрээс нь нэмэл ингэж яадаг. Тэгэл цалин багтай. Тэгэл дээрээс нь чи судлахын тулд одоо хэл үзэх ёстой гэл англи хэл бол одоо IELTS-ийн C1 гэдэр байх ёстой л гэж шаарддаг шүү дээ. Ер нь бол бараг дарамтанд ажилуулдаг ер нь бол. Тэгээд тэгэхгүй бол бусад улсын анагаах ухааны хөгжил чинь ингээд маш хурдцтай хөгжөөд ирж штэ. Бид нар чинь ингээд яст мэлгэн шиг яваад нөгөө санхүүтэй баригдаад ахуйтай баригцаад байдаг судалгаачгүй байсан тий тахалтын судалгаач хийж чадахгүй ингээ байж тал чинь тасраад байгаа байхгүй юу. Ингэмээргүй байна тий. Тийм би таныг аягүй ойлгож та бүр яг намайг уулзчихсан 3 хоногийн өмнөх яг тэр мэдрэмжээр одоо хүртэл яг явж байгаа юм харагдаж байна. Бид одоо мэрэгчлэтнүүдийн хувьд бол бүтээ ялангуяа одоо залуучууд бол аягүй хүсэл эрмэлзэл байгаа хамтарч ажиллая. Маш их хүсэл эрмэлзэл бол дүүрэн байна. Хэцүү бас ерөнхийдөө санхүүгийн тал дээр дээрэс нь одоо жишээл манай эмнэлэг бодлого бас их. Манай эмнэлэг сайн нөгөө арьсны өвчл ихсэн үү гэж асуусан шүү дээ. Ихсэн бараг 2 дахин ихсэн байгаа байхгүй юу. Манай арьсны өвчлөл чинь нийт өвчлөл дотроо 7-8 дахь байранд ороо явдаг. Гэтэл ер нь бол хөгжилтэй орнд бол тий арьсны өвчлөл бол 13-аас 18 дахь байранд ордог. Тэгвэл уг нь 90% танах бас урагшил аюу өндөр явж байгаа байдлаар бол орчхоор юм биш үү? Тэгээд одоо бараг 2007 онтой харьцуулахад бараг 2 дахин 10 жилийн хугацаанд 2 дахин их шахвал бүртгэгдсэн байгаа байхгүй юу өвчлөл нь. Гэхдээ 10 жилийн өмнө ажиллаж байсан эмчийн маань тоо одоо яг л хэвээрээ. Оронтооны хувьд нэмэгдэж өгөөгүй. За цалингийн хувьд инфляцаа дагсчил явсан болохоос биш ажилдаа таарсан цалин одоо таарсан гэж хэлж болохгүй л байна. Ерөнхийдөө ачаалт нь тэнцвэрсэн цалин бол бас л бага л байгаа. За уучлаарай найруулагч эфирийн цаг дуусч ингэж бид нар дэндүүх ярьсан байна. Ингээд баярлалаа. Тэгээд ямар ч ч гэсэн өнөөдрийн маань нэвтрүүлэгт ирж бүгдээрээ сэтгэл зүрхнээс Монголын ард түмнийхээ төлөө ялангуяа арьсны өөрчлөлттэй хүмүүсийн бас хувь заяаныг бас тэг яг адилхан мэдэрч авдаг эрхэм та хүмүүстэй бас үзэгчдийнхээ өмнөөс бас хувьяасаа маш их баярлаж талархснаа илэрхийлье. Ингээд ялангуяа бат цэцэг эмч та тэр самбардар бичсэн тэр олон хагалгаа эмчилгээ мэс цэцлийн ажлаа Монголд мөтгөн хийгээрэй гэж одоо бас хөсөх байна. Ингээд цагаа эмч та минь бас урт удаан насал 100 хүртлээ биднийхээ төлөө бас сайхан ажиллаараа нэгэн цаг таны эмнэлэг өргөжж Монголын ард түмэн бас тий
одоогоос илүү их одоо бас 700 мянган хүн бол үйлчлүүлэх болтугай гэж өрөөрэй. Ингээд ундрах хэмчиж гэсэн залуу эмчийн хувьд надад их гой санагдсан. Ер нь хэм судалгаатай бичсэн ингээд энэ тэндээс бас өөрийнхөө ингээд тийм ээ орлогоор бас энэ өвчнийхээ талаар маш их судалдаг залуу хүүхэд тэгээд сэтгэл заслаач хийгээд эмчилгээний эмчээж хийгээд ингээд одоо таны эмнэлгийн ганц эмч шүү дээ жижиг тийм ээ хийсэн гэдний мөртлөө ингээд сая Баццгийн хэлгээр бүхэл зүйлээ өөрөө хийдэг юм шиг байлээ. Ингээд хоёр сэтгэл засалж эмчтэй маш их баярлаа, маш их чухал бодлогын хувьд оруулж өгөхөөстэй магадгүй цааш дэмжлэгээний чухал одоо бас шийдлүүдийг бол үүндээ би та нарын ярианаас сая олж үзэгчд харж зарсан байхаа гэж бодож байна. Ингээд эрхэм хүндэт үзэгчдээ ямар тач байсан бид нар өнөөдөр арьс сарх өвчний талаар үзэгч та бүхэндээ бол бас анхан шатны ойлголт болон мөн энэ салбарт өгүүлэгдэж байгаа бодлогын зүйлүүд тэгээд нийгмийн талаас бид нар өөрсдөө бас энэ арьсны өөрчлөлттэй хүмүүстэйгээ яаж харьцах ёстой вэ гэдэг дээр бас нэлээд тодорхой одоо зөвлөгөө алсын хараа шийдлүүдийг бол үзэгч та бүхэндээ дэвшүүлээ. Хэрвээ таны ойрхон танд ямар нэгэн байдлаар арьсны өөрчлөлттэй хүн танд байгаа бол та тэр хүнийг яг бусдаас ялгаагүй яг өөртөөгөө ижилхэн гэж одоо бас тийм төвшөнд харилцаж, найзалж, нөхөрлж тэр бүхэнд аль болох сэтгэлээ уудалж одоо туслаж байгаараа магадгүй одоо эмчилгээнээс одоо эмийн эмчилгээнээс илүүтэй таны нэг өдөр одоо сайхан харж инээж сайхан тусалж хамт яваад нэг кино үздэг ч юм уу хамт нэг одоо ном уншдаг ч юм уу тэр тусламж бол магадгүй тэр хүний насан туршийн одоо амьдрал бас бэлгэлэх иймч байхч магадгүй болцсохгүй юм аа. Ингээд өнөөдрийн манай нэвтрүүлэгт анхаарлаа хандуул санал хүсэлтэд илгээсэн бүх үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Эх 7 хоногийн даваа гарагт иргэн уулзъя. Баяр та үзэгчдээ.